Фифизм хөдөлгөөний аюулгүй байдлын хөгжилтэй тоглоом. Физм хөдөлгөөний аюулгүй байдлын аяалалд оролцож байна. Хүүхдүүдэд дүрмийг зааж байна. Гудам гарахаас эхлээд дугуйн хүртэл бид тэмдгүүд болон хэрхэн зөв байхыг сургагдаж. Энэхүү хөгжилтэй замыг хөдөлгөөний аюулгүй байдлын нислэгт Фифитэй хамт явцгаая. Диг даг яван хүний гарцсан шугам хүртэл Фифи алхам алхмаар зүүн тийш харсан, баруун тийш харсан, зүгтэр байгаагаа мэдэрч байна. Ногоон гэрэл алсахад тэр чинь алхаж байна. Явган хүний аюулгүй байдал нэгдүгээрт. Автобусан Фифи тэмдгийг дагадаг. Автобусан Фифи тэмдгийг дагадаг. Автобусан Фифи тэмдгийг дагадаг. Автобусан Фифи аюулгүй Иерусалим сурч байна. Явган хүний эргэн тойрон дүрэм дүрмийг дагаж мөрдөн суудлын бүс зүүсэн гэрэл алсан. Фифигийн аялал аюулгүй. Хаашаа ч явсан аюулгүй байцгаая. Яв я. Фифи доош гулсаж байна. Баяр хөөртэй тулгууд цастай зугаалаж чаргаар гулгаж байна. Сэтгэлийг дутлаа зүг түүхтэй кафе алхаж байхдаа кака балгаж байна. Аюулгүй байдал нэгдүгээрт энэ бол Фифигийн зорилго. Автобусан Фифи тэмдгийг дагадаг. Автобусан Фифи тэмдгийг дагадаг. Автобусан Фифи тэмдгийг дагадаг. Автобусан Фифи аюулгүй Иерусалим сурч байна. Явган зорчигч хаасайгүй дүрэм журамтай суудлын бүс зүүсэн гэрлэн гэрэлтсэн. Фифигийн аялал аюулгүй. Хаашаа ч явсан аюулгүй байцгаая. Яв ял Фифи дугуйгаа маш тод унаж байна. Дуулан хүмүүс нислэгт бэлэн байна. Явган хүний гарц тэмдэг үргэлж ойрхон байна. Ажлын хөдөлмөрийг дагаж мөрдөн хайрт хүүхдүүд.